болон гишүү асуусан. Тийм учраас 2-3 зүйлээс тодруулж зарим санал, зарим нь асуулт байгаамаа. За шилэн дансны тухай хууль хэрэгжээд бас 10 сар өнгөрч байна. Мэдээж энэ бол бас сайн хууль, бас гайгүй хэрэгжээд явж байгаа. Гэхдээ энэ бас хэрэгжилтийнхээ явц томд бас анхаармаар их олон зүйл байд юм байна гэж бид нар бодож байгаа. Юу нэг амьдрал өөрөө маш их баян штэ. Тэгэл бас энэ шилэн дансны тухай хууль хэрэгжиж байгаатай холбоотой зохион байгуулалтын хэрэгжилт, хяналт мониторингтой холбоотой асуудлууч гэсэн бас их үүсдэг. Нөгөө талаас энэ улсын хурал одоо төр засаг дээр нэмээд энэ иргэд энэ олон төмнийг дунд нь нэг юм хаглах, бутаргах, буруу зүг ташаа мэдээлэл явах бас нэг тийм сэжүүр сэжин бий болчих үедээ гэж бас зарим зүйл дэр нь бол болгоомжлж байгаа. Тийм учраас нэг хурал засгийн газраас ер нь энэ олон нийт хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй харилцдаг энэ одоо төрийн ажил албыг бас зөв мэдээлдэг, сурталчилдаг, үдэл суртлын ажилла хийдэг тэр зардал хөрөнгө мөнгийг нь бол статигаар нь тавиад их зүв одоо гаргаж өгмөр юм байл. Ер нь бол өнөөдөр энэ ард түмэнд хөргөж байгаа бидний төрийн ажлын одоо хууль сурчлах энэ одоо асуудлууд нь сүүлийн үед бол хариуцлагагүй болцсон нь анзаарагдаад байгаа. Тийм учраас энэ зардал дээр бол их онцгой анхаарал сая тэр яриад гişүүдч бас яриад байна. Ер нь энэ хэвлэл мэдээллийнхэнтэй байгуулдаг хаалтын гэрээ гэдэг юмыг одоо бойлуулаач гэдэг. Би зүгээр одоо засгийн газрын шүүнээр ажиллаж байхад бол тийм хаалтын гэрээ мэрэ гэж тийм байдгүй юм билэ. Бодход энэ одоо яам дээр ажиллаж байгаа бүх одоо сайд дарганаар за нөгөө талаас тэр яамны ажлын аппарат бол өөрсдийнхөө батлуулсан хууль хэрэгжилж байгаа хуулаа олон нийтэд бас нэг зөв сурчлаад мэдээлэлд хүргэчих юмсан гэж боддог. Харамсалтай нь тийм зардал нь бол нэлээд хомс. Тэгээд нэг 5-10 төгрөгөөр хэвлэл мэдээллийнхэнд бүгдээр өнөөдрийн хэвлэл мэдээллийн хэрэгслчэнд хувийн байгууллагууд ажиллаа явуулж шít. Тэгээд тэр хүмүүст бол 5-10 төгрөг өгөх тийм гэрээ байгуулах шаардлагууд гардаг юм шиг. Тэр нь ингээд янз янзаар тайлбарлаад энэ шилэн дансны хууль муутай холбоод ингээд нэлээд юм ер нь одоо төр ард түмний хоёрын хооронд нэг тийм үл итгэлцлийг бий болоод байна. Тийм учраас энийг бол илүү хуулиндаа эсвэл наривчсан заалт оруулаад засаж залруулах тийм юм байгаа. Тийм учраас энийг ер нь одоо баяр цус сайда та нар юу гэж бодож байгаа вэ гэд нэг ийм асуулт байна. Хоёрдугаар тийм шилэн дансаар ингээд бид нар бүх төсөө ингээд гаргаад тавиад зарлчиж байгаа. Өнөөдөр төсөө хөрөнгө мөнгө чинь өрөхгүй байна гэд хөрөнгө оруулалтынхаа зардлыг бараг 72 биелүүлж чадахгүй хэрэгжүүлдэггүй. Худлаа нэг баахан мэдээлэл аваачаад тэр сайтууд дээр тавьчихдаг. Тэгээд тэр нь хэрэгждэггүй, мөнгө байхгүй, төсөө тамцсан, хураацсан, татаад авцсан гэд ерөөсөө ажиллаа хийж чадахгүй байгаа шүү. Гэхдээ тэгээ энийг эргээгээ зөв мэдээлэхгүй болохоор зэрэг эн чинь бас л дахиад нөгөө төр ард түмний хоёрын хоорондох тэр итгэлцэл чинь алдагдчих байгаамаа. Тийм учраас энэ яг амьдрал дээр байгаа бодит үнэнээ бол ярих цаг нь бол болсон юм байлээ. Тийм учраас угаасаа төсвийн хуулиа одоо батлуулж авчаад бирилүүлж чаддгүй, хэрэгжүүлж чадахгүй байгаа нь Монгол улсын эдийн засаг хямрсантай холбоотой гэдгээ зарлаад тэгээд тэр дагуух мэдээллүүдээ бас тэр сайт энэ одоо улсын хурлаар болсон төсвийн тодтгол хэлсэж байгаа хуулиудтайгаа уялдуулад засаж залруулахгүй бол ийм гажиг буруу зүйл бас яваад байгаа гэж би боддгоо. Тийм учраас энэ одоо сурчлагатай холбоотой зардал, энэ хэвлэл мэдээлэлтэй холбоотой зарлуудыг бол илүү одоо бодтоо зөв болох хэрэгтэй. Ийм юмнууд бас байгаад яана гэж одоо боддгийм аа. За дараа нь баяц цацаас яриад байна. Та 3 аймгийг одоо засаг даргат нь арга хэмжээ аваад шилэн дансны хууль хэрэглээгүй тухай яриад улс төржиж байна. Баяц цацаада та бол Монгол ардын намаас одоо нэг 3 байна уу 4 аймаг л одоо засаг даргатай байгаа. Тэгээ энэ одоо засаг дарга нар муу ажиллаад бусдын сайн ажиллаж байгаа юм шиг та ярьж байна. Та сая энэ 15 аймагч нь шилэн дансны тухай хуулийг төгс хэрэгжүүлж чадахгүй байгаа яриад байхад яагаад загвар болгоод 3 аймаг дээр улс төржөөд нэг 15-ын салингийн урамшууллын одоо хассан мацсан гэдэг нэг юм сонин утгагүй юм яриад байгаа. Зүгээр л зарчимтай байл да. Угаасаа энэ хуулийг хэрэглэхэд алдаа оноо байна аа. Засаж залруулах юм байна. Тэгэ энийг та нийтд нь яар. Өнөөдөр тэр битгийл Арчлан намын засаг даргатай сумын засаг даргач нь аймгийн засаг даргатай удирдахдахгүй болцсон явж байгаа энэ одоо тогтолцоогоо яар тань. Цаан чинь өнөөдөр төрийн ажлыг сумын засаг даргач нь өнөөдөр аймгийн засаг даргатай удирдахдахгүй болцсон явж байна. Энэ юм аа яриач. Би саяхан Завхан аймагт одоо 56.6 сая төгрөгөөр 10 орто имлэг баригдсан нээлтэнд очиод ирсэн. Тэгээд тэр сумын засаг дарга имч хоёрт би үнэхээр талархаж байгаа. За энэ асуудлыг шийдэж өгсөн тухайн үеийн сангийн сайд Эрдэнэт шийдлэг дам сайд хоёрт баярлж байгаа. Тэгээд 56 сая төгрөгөөр 10 орто имлэг бариад ашиглалтанд оруулсан байхад сумын одоо засаг дарга нь имлэгийн дарга хална гэд яриа суулж шít. Улсын
нэг минут байхгүй ерөөсө 5 минутанд асуулт хариуч юу хэлнэ гэсэн хоёр гэж байна. Тэр дөрмөө барья. За хариулт байна уу? Юу санал бол яах вэ? За за баярлалаа. Баярлалаа. За оюун хорлох гишүүний асуултанд хариулъя. Тэгэд оюун хорлох гишүүний эхний санал бол яг бодтой юм санал байгаа. Өөрөө засгийн газрын гишүүнээр ажиллаж байсан үнэ бол зовлонгийн ойлгож чинь яг төрийн захааны байгууллагуудын хувьд хийж байгаа ажил үйлчлэгээ иргэдэд хүргэж танилцуулах энэ одоо зардал бол маш их хомс үүдгэн. Тэгээд ер нь сүүлийн одоо жилүүдэд төсөв хүндрэлтэй байгаа учраас гээд бид нар урсгал зардлаа бол өнгөрсөн оны төсвийн тодтол хэлцэхэд бол нийт дүнгээр нь тодорхой хувьар бууруулсан. Тэгээд одоо хамгийн дөрөвд буурдаг зардлуудад бол төвчих болцоотой зардлууд гээд энэ зардлууд буурчдаг. Тэгэхээр бол төрийн захиргааны байгууллагууд, төрийн төв байгууллагууд бол үйл ажиллагаагаа иргэдэд танилцуулах их хүндрэл гардаг. Энэ дээр бол бид нар төсөв хэлцэхүүдэ олонх цөөх боллгоогоор бас энэ дээр гүйцэтгэх байгууллагыг бол дэмжиж байгаад бол их тадрагтай байна. За аймагуудын хувьд бол би түрүү хэлсэн ямар нэгэн байдлаар улс төрж байгаа оюу орлог шинэ. Зөрчилтэй байгаа 15 аймагаа жагсаагаад харин тийм зөрчилтэй байгаа 15 аймагаа жагсаагаад яг даргаас нь хамаарат гүйцэтгэл дээр хүндрэл гарсан тэр ингээд бид нар бол зүгээр тоон үзүүдээр нь жагсаагаад хамгийн доор үзүүлэлтэй байсан 3 аймгийг л арга хэмжээ авсан. А яамдуудын хувьд мөн адилхан батлан хамгаалах ам, эрүүл мэнд, спортын ам, босрол сай шинжилх ухааны ам гэдэг. Тэгээ энэ байгууллага нь яагаад бас хүндрэлтэй байгаа юм гэхээр хамгийн олон сургуультай, хамгийн олон эмнэлэгтэй нөгөө нэгжийнхээ тоогоор бол төсвийн ерөнхийлөн захирчдрын доор үүдэг тэр субъект нь бол өөрөө их олон байгаа байхгүй. Тэгэхээр ийм байдлаар бид нар бол эхний арга хэмжээнүүдийг авсан. Энэ арга хэмжээгээ бол яг шилэн насны хуулийн 10 дугаар зүйл төрийн албаны хуулийн 26-гийн 1-2-ын дагуу арга хэмжээ авсан ийм зүйлүүд байгаа. Тэгээд таны сая санал шүүмжлүүдийг бол хүлээж авч байна гэдэг хэл байлаа. Бат ирд нэг шүү. За тэр нь хамаардгүй ма. Дараа нь жишээн тэр хариултаа авъя. Тий. Бат ирд нэг шүү. За баярлалаа. Тэгэр зэрэг энэ хууль хэрэгжээд бас тодорхой үр дүн гарч байгаа. Тэрнтэй бол санал нэг байгаа. Тэгвэл энэ би бас гишүүдтэй асуусандаа давхардуулахгүй асуухад бид чинь шинжлэх ухааны газар байгуулад нэлээд олон төрийн өмчт компани байгуулсан тийм ээ.